Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивэнтдэгсэн бол. Таныг хинж хараагүй байхад та ямар хүн бэ? Намайг хинж хараагүй байхад би ямар хүн бэ? Би зүгээр л Христэд итгэгч найзуудаа харуулах гэж ямар нэг зүйлийг хийдэг биш. Харин Бурхан бүгдийг харж байгаа гэсэн сэтгэлээр бүгдийг хиймээр байна. Тэр бидний бодож, хийж, үйлдэж байгааг харж байгаа. Баг зүйл дуулууртай байснаар бидний амьдралд том өөрчлөлтийг авчирдаг. Та нар миний бүхэл жижиг сажиг түүхүүдийг сонсч байсан. Би тэр түүхээ дахиад ярьж чадахгүй. Бас Библийн сургууль сурах боломж байхгүй. Би ариун сүнсний сургууль сурсан. Би үүгээрээ юу хэлэх гээд байна вэ гэхээр Бурхан надтай хамт өдөр тутам алхаж, мөн надтай хамт гэр цэвэрлж, дэлгүүр явж байсан ч хамт байж өдөр тутмын энгийн амьдрал дээр Библийн чухал зарчмуудыг гүнзгий зааж бүх зүйлийг үйлдэл амьдрал дээр зааж өгч байсан. Их зүйлүүдийг зааж өгсөн. Би хүнсний дэлгүүрт байхдаа хүндлэлийн талаар сурч байсан. Тийм ээ, дэлгүүрээс юм авч хад сагсаа байранд нь буцаагаад тавих хэрэгтэй. За сайн сонсоорой. Би 40 гаруй жилийн өмнө Бурхан өнөөдөр миний хийж байгаа зүйлийг хийж өгнө гэж боддог байсан. Тэр үед би 25 хүнтэй жижиг бүлэгт мигмар гариг бүрийн орой зочны өрөөндөө хээчэл заадаг байлаа. Тэр үед би хүн бүрлөө утаа өгүүлчихсэн богино шорт өмсчихсэн заадаг байсан. Би өөрийгөө ямар нэг асуудалтай гэж харддаг байсан. Тэгээд нэг их удалгүй Бурхан надад хувцас нэмж өмсөө гэж сануулсан. Тийм шүү. За уучлаарай. Би ганцхан минут таны ээжийг л амьдралтай нь оролцоод ганц зүйл хэлчихье. Болж өгвөл хэдэн хувцас өмсөж байвал зүгээр шүү. Зарим нэгийн доош нь жоохон болгоод, зарим нэгийн дээш нь жоохон болгох хэрэгтэй. Яг үнэндээ би зарим хүмүүсийг хараад танд тол байдгүй мүү гэж дотроо боддог. За би асуудалд орохоос өмнө ингэж боллоо. Бурхан иймэрхүү маягаар надтай харьцсан. Хүнсний дэлгүүрт орсон бол наад цагсаа буцаагаад байранд нь тавь. Бусад хүмүүсийг өөртөөгөө яаж харьцахыг хүсэж байна. Түүншихэд тэдэнтэй харьц. Гэхдээ харамсалтай нь би энийг хэрэгжүүлэхэд 2 жилийг зарцуулсан. Би Бурханы хэлсний дагуу тогтмол хүнсний дэлгүүрийн сагсаа буцааж байранд нь тавьж дуулууртай байхад суралцсан. 2 жил шүү. Би хүнсний дэлгүүрт ороод гарахдаа тулаанд байдаг л байсан. Та дэлгүүр рүү өлсгөл явбал хэдэн төгрөг аваад яв. Тэгээд л та сагсандаа юм хийж эхэлнэ. Хэсэг хугацааны дараа мөнгнөөсөө илүү юм авснаа мэдээд голын зайд очно. Тэгээд тэр авсан газраа тавих оронд тэр зайндаа юмнуудаа гаргаж тавьж эхэлдэг. Энэ үед Бурхан авсан юмаа байсан газарт нь тавь гэж хэлдэг. Тийм шүү. Хинч тийм зүйл хийдэггүй шүү дээ. За альвэ бүгдийг хийдэг шүү. Өөртөө шалтгаан олохоо болох хэрэгтэй. Та тэр бүх хүмүүс биш шүү дээ. Та бол Бурханы хүч дотор алхдаг нэгэн юм. Та бол Бурханы хүн. Та бол муу сүнсийг эсэргүүцээд хөөхийг хүсэж байгаа хүн. Тийм болохоор энийгээ хийж эхлээрэй.
Бага зүйлээс хийгээд эхлээрэй. Бүх Христэд итгэгчид гараад ийм байх юм бол юу болно гэж бодож байна. Тэгвэл энэ улсад ямар нэгэн асуудал болно доо. Тийм биш гэж үү? Оо, Жойс, магадгүй та чанга орлоод нэмэргүй. Улс төрийн асуудлууд бүгд миний алдаа биш шүү дээ гэж болох юм. Гэхдээ би зүгээр л хэлж байгаа юм. Хэрвээ бид Бурхны хайртай хүмүүс, түүнд үйлчилж байгаа хүмүүс сайн гэрэлтэх юм бол мөнхөглөл болон хүний яснаас гадуур зүйл болохгүй. Тийм шүү. Хинч хараагүй байхад би хэн бэ? Энэ маш чухал асуулт. Хинч хараагүй байхад би хэн бэ? Би христчин найзуудтай харагдахаар юм хиймээргүй байна. Ямар ч үед Бурхан намайг харж байгаа гэсэн сэтгэлээр би бүхнийг хиймээр байна. Миний бодож, хэлж байгаа, үйлдэж байгаа тэр харж байгаа. Энэ нь таныг айлгах гэсэндээ хэлж байгаа зүйл биш юм. Бурхан танд хайртай бөгөөд таныг бүрэн уучилдаг. Ямар ч алдаа хийсэн нэгүслээ буулгадаг бөгөөд тэр биднийг хүссэн газар аваачих учраас бид үргэлжлүүлэн хийсээр л байх хэрэгтэй. Бид нэг газар очиод Бурхан бол хайрладаг, Бурхан бол уучилдаг. Түүний нэгүсэл агуугээд л гацчихж болохгүй шүү дээ. Харин хамгийн сайнаараа амьдрах хэрэгтэй. Би таныг гэртээ очиод Бурхан надтай ярьсан. Би одоо зүгээр л өдөр өнгөрөөж амьдрмааргүй байна. Өдөр бүр хамгийн сайнаараа амьдрмаар байна гэж хэлээсэй гэж хүсэж байна. Би баг зэрэг баярлчихлаа. Та өөртөө байлгахыг хүсэж байгаа зүйлээ дуулууртайгаар бусдад өгвөл ямар вэ? Таны уурыг хүргээд байгаа хүнийг уучлвал ямар вэ? Бурхныг нэгдүгээр тавьбал яаж вэ? Бурхныг гомдлохгүй дуулууртай дагвал яаж байна вэ? Еврей 5:8-9. Тэрээр хүүн байсан хэрн зовсон зүйлсээс дуулуурт суралцсан. Идэвхтэй чухал. Сонирхолтой нь Есүс хизээж дуулуургүй байгаагүй мөртлөө хэцүү зовлон туулж байж дуулууртай байхын үн цэнийг сурсан байна. Түүнд дуулууртай байхын тулд танаас үн хөлс шаардна. Аврал ямар ч үнэгүй бөгөөд харин Бурхны тусалгоо тийм биш юм. Та хүмүүсийн дундаас ил гармаар байгаа бол Бурхны хүчтэй хамт баймаар байх нь чухал бөгөөд. Би олон жилийн өмнө надад амьдралын турш ганц ч найз байхгүйсэн ч түүний тусалгоогоор жинхэнэ итгэгчиг байж хамгийн сайнаараа үлдэж, Бурханд үйлчилж, түүнийг хайрлах болно гэж шийдсэн. Бид найз нартайгаа үлдэх гэж санаа зовдөг. Хүн болгон л найзтай байх дуртай. Бурхан ах дүүгээс ч илүү дотн найз өгдөг. Амен. Та нарын дунд найзтай байхын тулд тэр хүндээ хэр тааруулж байгаа вэ? Харж байна уу? Бид болох хэрэгтэй. Та зоригтойгоор уучлаарай. Үгүй ээ. Бурхны хүсэхгүй байгаа учраас би хийж чадах юм шиг санагдахгүй байна гэж хэлж байгаарай. Бурханд ямар байхыг бодоод үзээрэй. Ямар санагдах болов? Хүмүүст ямар байх нь хамаагүй шүү дээ. Бурханд ямар байхыг сайн бодоорой. Амен. Еврей 5:9 тэр төгс болгогдсноороо өөрт нь дуулууртай байдаг бүхэнд мөнх авралын их үндэс нь болсон бөгөөд Есүс дуулууртай байхад суралцсан байсан нь түүний зовлонгоос ихтэй бөгөөд
Тэгснээрээ тэр бидний аврагч болох боломжтой болсон юм. Түүний туршилгаар бүрэн төгс болсон гэсэн үг юм. Өөр маягаар нэг хэлээд үзье. Би энд гарч ирээд хэлж байгаа үгс маань үнэхээр миний амьдралтай холбоотой бодит зүйл байдаг. Мөн би дэлгүүрээс номлол заах талаар баахан ном худалдаж аваад бүгдийг хооронд нь найруулаад зааж байгаа биш юм. Харин Бурхны үгийг амьдралдаа хэрэгжүүлсэн учраас л танд хүрэх болно гэдгийг би мэдэж байгаа. Би мэдээд байгаа. Мэдэж байгаа. Би энэ мэдлэгийг хямд хэлбэрээр олж аваагүй. Сонсож байна уу? Энэ мэдлэг хямд хэлбэр олдоогүй. Туршлага гэдэг бол хамгийн чухал үн цэнтэй зүйл юм. Бидний дуулууртай байдал зүгээр л дуудуулаад хэдэн бичээсийн үгийг штатаад л номлогтой толгоогоо бүх их биш юм. Амен Жойс, эн чин дуулууртай байдлын талаарх сайн үг байна шүү. Танд тухтай байна уугүй юу хамаагүй. Энэ бол зүгээр нэг санаа биш, харин заавал үйлдэх, хийхийг шаарддаг юм. Амен. Зарим хүмүүс үйлчлэхийн тулд танд энийг хэлэхийн тулд тэдэнд Бурхны тослохоо өгөгдөж тэгснээр түүнд хэрэглэгддэг бөгөөд ямар их золиос гаргаж байгааг та мэдэхгүй байж болох юм. Би зөвхөн өөрийнхөө тухай яриаг байна. Би үйлчилж байгаа Бурхны эрэгтэй эмэгтэй бүх хүмүүсийн талаар ярьж байна. Тэд Бурхны тослохоог авч таны амьдралын харанхуй эсгийг тайрч авахын тулд үгийг хүчтэйгээр номлодог тэр хүмүүс юм. Бурхан хийж байгаа зүйлийг тань гинэт зогсоовол юу болно гэж бодож байна вэ? Бурхан өөр төлөвлөгөө байхгүй байгаа үед маш ховор тохиолдолд бидэнд амархан тухтай байхаар тийм зүйлийг хийлгүүлдэг. Тэр биднийг дуудахдаа бидний яг одоо хийж байгаа зүйлийг нэг их тоодгүй. Эзэн минь надад төлөвлөгөө байгаад байна да. Тухтай гэдэг нь таны тав тухад тохирсон амар, таны байгаа нөхцөл байдал тохирсон тийм зүйл юм. Энэ талаар үгэнд жишээ хэлсэн байгаа. Лук 9:57-оос 62. Тэднийг замд явж байтал нэгэн хүн тэрэнд "Би таныг хаач явсан дагъя" гэв. Есүс түнд "Үнэхэнд нүх Тэнгэрийн шувуудад үүр байдагч хүний хүүд толгой орогдох газар ч үгүй" гэд. Тэгэхээр та бидэнд 5 одтой буудал байрлахгүй гэж хэлээд байна уу? Юу вэ? Би энэ талаар мэдээгүй шүү дээ. Тэгээд тэр өөр хүн рүү эргэж өөр нэгэнд намайг даг гэхэд тэр "Эзэн эхлээд явж эцгээ оршуулахыг минь надад зөвшөөрөөч" гэжээ. Би энэ хэсэгт дуртай, хүн болгоно л нэг зүйл рүү явах гэдэг. Харин Есүс надад унтагч газар байхгүй гэд хэлчихсэн байхад дахиад нэг нь бас нэг шалтак тоож хорон тэр хүнд "Намайг дагаа" гэсэн. Тэгсэн тэр хүн "Би эхлээд эцгээ оршуулад ирье" гэсэн. Би 60 дугаар ишлэл дуртай. Гэтэл Есүс "Үхэхстийг үхсдээр нь оршуул. Харин чи явж Бурхны хаанчлалыг газар бүр тунхаглаа" гэв. Бид өхмөл зүйлтэй зурлахаа болох хэрэгтэй. Бурхан аль 10 жилийн өмнө дуусгачихсан байхад та эргүүлээд ухаад байгаа зүйлс танд олон байна уу? Энийг юу гэж хэлдгийг мэдгүй. Морь үхэхэд 10 жил болсон бол мориноос буух хэрэгтэй гэдэг үг байдаг. Ямар ч зүйлд хийх хэрэгтэй цаг үе гэж нэг юм байдаг. Заримдаа юмс хийхэд амархан байдаг. Бурхан дуусгасан бол та бас дуусгадаг бай. Учир нь дууссан юмыг үргэлжлүүлж хийх нь димийг хүч алдахын нэмэр байдаг шүү дээ. Өнөөдөр гэртээ байгаа хүн байна уу? Муу сүнсийг эсэргүүцвэл тэр танаас зүгтэх болно. Үгүй тийм биш. Бурханд өөрийгөө өгөөд муу сүнсийг эсэргүүцвэл тэр танаас зүгтэх болно.
Бас өөр нэгэн түүнд эзэн би таныг дагна. Эхлээд гэрийнхэнтэйгээ салах ёс гүйцэтгхийг та зөвшөөрөөч гэхэд хөөргөлж эхлээд хийх зүйл байна. Хэрвээ Бурхны хаанчлал зориулж санхүүгээр туслах хэрэгтэй гэж Бурхан сануулвал яах вэ? Яг энэ сэдвийг анхаарах хэрэгтэй шүү. За. Харин Есүс анжсан дээр гар тавьсан атлаа арагшаа харагч хэн боловч Бурхны хаанчлалд үл тэнцэнэ гэж айлтжээ. Лук 11:16-аас 21. Есүс хариулахдаа нэг хүн том найранд бэлдэж тэгээд тэднийг урьсан. Тэгээд найрд өгөх үед тэр зарцаа явуулаад тэднийг урьсан хүрээд ирээрээ бүх зүйл бэлэн байгаа гэтэл тэд бүгдээрээ ямар нэгэн шалтак тойцсон гэж хэлээрээ гайхмаар. Бид нэр зочид буудалд орохоор зарим хаалган дээр нь битгий саад болоо гэд бичиг байдаг. Бид ийм тэмдэг амьдралдаа зөөчгээд явж байвал ямар байх болов? Тэд нэр бүгдээрээ л ямар нэг шалтак тойцсон. Эхний хүн нь би дөнгөж сая газар худалдаж авсан байгаа учраас явж харах хэрэгтэй. Намайг уучлаарай гэж хэлсэн бол нөгөө хүн нь би саяхан 5 өөхөр худалдаж авсан. Би тэднийг аваад явж байна. Намайг уучлаарай гэж хэлсэн бол өөр нэг хүн нь би дөнгөж сая хурмаа хийсэн очиж чадахгүй гэсэн. Миний амьдрал Бурхныг хичээл заагаарай гэж дуудахад ямар байсан гэж санаж байна. Эхний хэдэн жил би 3 хүүхэдтэй байсан бол 4-т нь гарсан. Тэгээд 4 хүүхэдтэй болсон. Би 50 нас хүртлээр зурагтаар гарч үзээгүй байсан. Одоо 26 жил өнгөрчээ. Тийм болохоор хүүхэдтэй учраас юу ч хийж чадахгүй гэж битгий надад хэлээрэй. Та хэтэрхий хөгшин болсон, харин залуу байна гэдэг үг битгий хэлээрэй. Бурхан хүсвэл та бүгдийг хийж чадна. Бурхан танаас юу ч асуусан, та бүгдийг хийж чадна. Та тэр жилүүдийг амар байсан гэж бодож байна уу? Үгүй, амар байгаагүй. Ямар хэцүү байсныг та нарт яаж хэлхээж мэдэхгүй байна. Миний амьдралд олон асуудал байсан. Ямар ч боломжгүй гэр бүлд өссөн, бэлгийн хүчирхийлд өртсөн гэдэл олон асуудал байсан. Зүгээр л жижиг асуудал биш, харин том асуудал байсан. Би олон зүйлийг амьдралдаа хэрэгжүүлж байсан. Тэгээд Христэд итгэгч мэт үлдэж гараад бусад хүмүүст хичээл зааж байсан. Яг үндэ Бурхан надаар яагаад энийг хийлгэсэн болоо гэж бодохоор гайхмаар байдаг шүү. Надад эзэмшсэн боловсрал байгаагүй. Би зүгээр л дунд боловсралтай. Би англи хэлнийхээ шалгалтын дээр унж байсан. Гэтэл би одоо 100 гаруй хэл дээр номлож байна. Тийм шүү. Бурхан үнэхээр хөгжилтэй. Та Бурхантай хамт байгаад байвал түүний хөгжилтэй гэдгийг харах болно. Яагад гэвэл таны яг болоод явах гэж байсан зүйл дээр тэр ажиллаа хийж эхэлдэг. Манай багш нар намайг бичих авьяастай байгааг хараад намайг сэтгүүлчээр сургалтын дэмжлэг хөөцөлдөд үзэх хэрэгтэй гэж байсан. Гэхдээ би коллежид сураагүй. Яагад гэвэл ааваасаа холдож явах хэрэгтэй байсан. Би 17-18 хүртлээр бодож байсан зүйл бол том болоод энэ гэрээс гарч өөр тийшээ явж хинч намайг юу хийхийг минь заахгүй. Өөрийгөө аргалж амьдрахыг хүсэж байсан. Тиймээс юу ч бичээгүй. Ямар ч сэтгүүлчийн сургуульд тэтгэмж хүсээгүй. Ямар ч зэрэг цол аваагүй. Гэхдээ би одоо
130 ном бичээд байна. Би өөрийнхөө талаар ярих нь гол санаа биш юм. Харин Бурхан юуг хийж чадна гэдгийг хэлхийг хүсэж байна. Үнэхээр харахад гайхмаар хөвгөлтэй. Итгэлийн алхмын талаар ярихын тулд өршөөлөөр дүүрэн байв. Хүн болгон аюулгүй байхыг хүсдэг. Бид ямар нэгэн алдаа гаргахгүй байхыг хүсдэг. Би олон зүйл дээр алдсан боловч илүү олон гайхалтай зүйлийг хийсэн болохоор Бурханыг магтъя. Би Библи судлалын хичээлээ хийж байхдаа маш том мөрөөдөлтөй байдаг байсан гэдгийг мэдхүү. Таны зүрх сэтгэлд мөрөөдөл төрөх үед та энэ нь Бурханаас уу эсвэл зүгээр нэг мунхаг зүйл үү гэж боддог. Та Бурхан өгсөн гэж итгэхийг хүсдэг. Гэхдээ хүмүүс Бурхан гэдгийг яаж мэдэж байгаа юм бэ гэдэг. Тийм ээ, мэдээж мэдэхгүй байж болно. Гэхдээ мэдхийн тулд та алхам хийгээд өөрөө олж мэдэх хэрэгтэй. Энэ хэсэг нь үнэхээр амар байдаг. Авраам Бурханыг аав ээжигээ орхиод байгаа зүйлээ төрсөн хотоо орхиод хэний ч мэдэхгүй миний хэлж өгөх газар руу яв. Өөрт байгаа бүх зүйлээ орхиод яваа гэж хэлсэн нь үнэхээр юм бодогдуулахар байгаа юм. Ийм зүйл рүү явж чадах хүн байна уу? Би сайн цалин авдаг ажил хийдэг байсан. Тэр үед би их мөнгө хийдэг байсан. Надад компани унаа байсан. Компанидаа удирдагч хийдэг. Тэгээд ажил хүүхдүүдгээд завсраар нь суралцах цаг гардаггүй байсан. Би Бурханы өгсөн зүйлийг бэлдэх хэрэгтэй байсан. Тэгээд Бурхан намайг ажилласаа гараа гэд байгааг мэдэрсэн. Гэтэл нэг асуудал байсан. Миний орлого байхгүй болчихвол Дэвийн орлогоос их учраас манай гэрийн зарлага нь орлогоосоо их байсан. Яаж энэ бүгдийг төлөх болж байна вэ гэхэд Бурхан би энэ бүгдийг тань өчрийг олно гэж хэлсэн. Эзэн минь нэгүслээ хайрлаач. Бурхан намайг дахин ятгахсаар байсан бөгөөд та ийм нөхцөлд ямар байхыг мэдэх баг. Бурхан ятгахсаар сүүлд нь би ажиллаа хайсан. Тэгээд хагас цагийн ажил болсон. Тийм шүү. Үгийг иймэр хүлээж авдаг юм байжээ. Та нар хагас дуулууртай байна гэж мэдхүү. Би Бурханы хэлсэн үгийг хагас дотоо биелүүлсэн бөгөөд юмыг яаж мэдхүү? Бурхан хийхгүй ч юм билүү? Тэр үед нь хэрэгцээтэй орлоготой байх хэрэгтэй гэсэн төлөвлөгөөтэй байсан. Тэгсэн юу болсон гэж бодож байна? Би хагас цагийн ажлаас халагдсан. Би уг нь ажлаас халагдаад байхаар хүн биш л дээ. Би үнэхээр сайн ажилтан байсан учраас надад ажлын санал ирдэг. Би ажилчдаасаа дэлгүүрт ордог байсан. Гэтэл би халагдчихсан. Би ажил дээрээ ерөөсөө зөв зүйл хийж чадаагүй. Хүрсэн бүх зүйл маань дандаа буруу болж байсан. Тийм ч удаан юм байгаагүй. Тэгээд би Бурханы хэлсэн үг учиртай юм байна гэж бодсон. Тэгээд эхний 7 хоног маш их айцтай байсан. Би гэртээ алхаж байхад л миний хөл сулбгар болсон санагдаж шууд унаад өгсөн. Тэгсэн Бурхан надад чамд 2 зам байна. Чи өдөр шөнөгүй санаа зовж болно, эсвэл чи гайхамшиг хийж чамайг халамжлах болно гэдэгт надад итгэх хэрэгтэй. Тэгээд 6 жилийн турш сар бүр $40-оос илүү хэрэглээ байсан. Бидэнд хувцас авах, дугуйгаа засуулах мөнгө гээд 6 жилийн турш сар бүр хэрэглэх бүх мөнгийг тэр гайхалтайгаар хангаж өгч байсан. Бүгдийг хангаж өгч байсан. Эдгээр жилүүд хэцүү байсан. Гэхдээ би Бурханд итгэхийг сурсан бөгөөд тийм ч учраас би энд зогсоод Бурхан бол итгэмжтэй гэдгийг хэлж байгаа юм шүү дээ. Та үргэлж аюулгүй байдгүй. Та усан дээгүүр алхахын тулд ядаж завнаасаа гарах хэрэгтэй.
Бурхан бидэнд тухтай зүйлийг биднээс хийгэрэй гэж хүсдэггүй. Бид өөрсдөө байгаа битгий саад болоо гэдэг бичгээ авч хаях хэрэгтэй бөгөөд түүнийг дагахад бэлэн нээлттэй байх хэрэгтэй. Тэгснээр бид Бурхантай хамт гайхалтай зүйлүүдийг үзэж туулах болно. Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн бол